нэвтрүүлгийн эвэн дэгч National Life Data. Сэтгэл тайван амьдралыг мэдрүүлнэ. Бамбайн анхдагч дутагдал. Бамбай Булчирхан хамгийн гол өргөн цуснд орсон йодыг цуглуулж, түүгээрээ хүний биед хэрэгтэй дааврыг үйлдвэрлэх юм. Харин Бамбай Булчирхай хангалттай хэмжээний даавар ялгаруулахгүй байхыг гипотиреотизм буюу Бамбай Булчирхайн дааврын хит багсалт гэнэ. Энэ өвчнөөр ихэвчлэн эмэгтэйчүүд өвчлөдөг. Тэр дундаа 60 болон түүнээс дээш насны эмэгтэйчүүд илүү өртдөг. Бамбай Булчирхайн даавар хангалттай хэмжээгээр ялгарахгүй байгаа үед биеийн хэвийн үйл ажиллагаа алдагддаг. Дараах шалтгааны улмаас Бамбай Булчирхайн дааврын хит багсалт үүсдэг байна. Үүнд дархлалын өвчин, Бамбайн дааврын хит эксэлтийн эмчилгээний дараа, Бамбай Булчирхайн хагалгаанд орсны дараагаар, цацрагийн эмчилгээ, төрөлхийн Бамбай Булчирхайн гажиг, Бамбайн хоргүй хавдар, жирэмслэлт, йодын дутагдал зэрэг орно. Энэ өвчний үед дараах шинж тэмдэг илэрнэ. Үүнд ядарч сэлдэх, хүйтэнд мэдрэг болох, өтгөн хатах, арьс хуурайших, жин нэмэх, нүүр хөөх, хоолой сөөх, булчингийн сулралтай болох, цусан дахь холестериний хэмжээ нэмэгдэх, булчингаар өвдөх, үе мөчөөр өвдөх, хөшөх, сарын тэмдгийн хэмжээ ихсэх, үс шингэрэх, зүрхний цохилт удаашрах, сэтгэл санаагаар унах, ой санамж бүдэг болох зэрэг шинж тэмдгээр мэдэгдэх боломжтой. Эхэн үедээ жин нэмэх, ядрах шинж тэмдэг ажиглагдах бөгөөд хүндрэх тусам шинж тэмдгүүд нэмэгддэг байна. Дааврын хит багсалтыг эмчилгүй орхивол аажмаар бусад эрхтнүүдэд сөрөг нөлөө үзүүлдэг. Түүнчлэн сэтгэл санаанд өөрчлөлт орж мартамхай болох шинж ажиглагдана. Дааврын хит багсалт нь ховор тохиолдолд амь насанд хүрэх хэмжээнд хүндэрдэг байна. Дээрх завиур илэрсэн үед дотоод чуурлын эмчид үзүүлж, Бамбайн дааврын шинжилгээ өгч, Бамбайн эхоод харуулж оншлуулна. Йод агуулсан дараах хүнсийг хэргэлхийг зөвлөж байна. Хамгийн их йод агуулсан хүнсний бүтээгдэхүүнд далайн замаг, загасны тос ордог. Мөн алюминий цуу, элчгэнчих, витамин D нь энэ өвчнөөс сэргийлэх болон эмчлэхэд тустай байдаг байна. Онцгой бүтээлийг оригоос